Жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг. Оны шилдэг бүтээл 2018 үзэсгэлэнгийн хаалтын ёслол болж шилдэгээр 6 бүтээл шалгарсныг улсын сан хөмрөгт бүртгэн авч бүтээлийн эзэдэд батламж гаргалаа. Монгол улсын засгийн газрын 2006 оны 115 дугаар тогтоолоор батлагдсан дүрслэх урлагийн шилдэг бүтээлийг улсын санд худалдан авах журмын дагуу мэрэгжлийн зөвлөл шилдэг бүтээлүүдийг шалгаруулан улсын сан хөмрөгт бүртгэн худалдан авдаг уламжлалтай. За, оны шилдэг 2018 үзэсгэлэн байна. Энэ жил одоо 87 уран бүтээл чинь 127 бүтээл одоо үг шалгаруулалтанд оролцлоо. Эдгээрээс одоо дүрслэх урлагийн бүхэл төрлийн бүтээлүүд оролцсноос одоо энэ жилийн онцлог гэвэл одоо уран зургийн холимог техникийн аргаар бүтээсэн бүтээлүүд их байлаа. Мөн залуу уран бүтээлч бас их төлөв оролцлоо гэж харж байна. Энэ удаагийн одоо шалгуулалтаар нийт 6 уран бүтээлийг шалгуулж худалдаж авч байгаа. Нийт ингээд уран зургийн галерей сан хамрог маань одоо 3 уран зургийн бүтээл, 2 монгол зураг, 1 баримлын бүтээлээр одоо баяжигдчихэж байна. Шалгуулалтыг бол одоо мэрэгжлийн дандаа мэрэгжлийн усуд урчээд явдгийн хорооноо даргаас эхлээд энэ галерейн захирал тэгээд судлаач, төрийн соёлын зураачд яамнаас тэгээ ороод нэг үрчтэй явж үзэж байгаа. Тэгээд хүн бүхэн өөрийнхөө үнэлгээг тавьж байгаа. Үнэлгээг тавиад хамгийн олон үнэлгээ авсан 20 бүтээлийг авч үлдээд тэндээс ахаад ахиж явж сонгон шалгуулалт хийж байгаа. Шилдгээр Баттүрийн хар цас, Ганбатын их, Болбаатрийн Парисийн бороотой намбар уран зургууд, Даваа Самбуугийн тал нутгийн морьтон уран баримл, Монгол зургийн аргаар зурсан Нурмаа Жавийн цагийн хурдан, Од баярын хүлээгүй хаан гэсэн бүтээлүүд шалгарсан байна. За 2018 оны шилдэг бүтээлдэр шалгаж улсын сан хамрагт одоо бүтээл манай шалгас улс маань авсан маш их баяртай байна. Тэгээд энэ бүтээл маань болоход бүрэл баримт байгаа. Тэгээд энэ баримт маань 2017 онд бас олон улсын уралдаанд бас тэргүүн баригдсан бас бүтээл байгаа. За 2018 оны шилдэг бүтээлд миний цагийн хурдан нэртэй бүтээл шалгарсан байна. Шалгарсан их баяртай байна. Энэ бүтээл модон хатан дээр бүтээсэн байгаа. Тэгээд үндсэн агуулга бол ерөөсөө Монгол цаг тоолд орох одоо цаг хугацааны бид бол одоо өчигдөр нэг хэсэг юмаа гэсэн санааг энэ бүтээлд гаргасан. Шилдэгээр шалгарсан бүтээлүүдээр үзэсгэлэн гаргах ба Монголын уран зургийн галерейн үндсэн сан хөмрөгт нийт 4000 гаруй бүтээл хадгалагддаг байна. Мөн тус галерейн аль бие осны сайт дах Арт шопор жижилснор 2018 оны шилдэг уран бүтээлийн шалгуулалтад оролцсон бүтээлүүдтэй танилцаж сонирхсон бүтээлээ худалдан авах боломжтой ажээ.